Оройн хөрвүүлэгчтэй MBC мэдээллийн хөтөлбөрийн мягмар арын дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулно. Хамгийн цагтын газар өнгөрсөн 7 хоногт гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 50 гомдол мэдээлэл бүртгэгджээ. Нутгийн удирдлагад эмэгтэйчүүдийн мандаадад иргэдийн төлөөлөгчдийн хурлын эмэгтэй төлөөлөгчдийн сургалт боллоо. Монгол Улсын ерөнхий сайд ухнагийн хүрэлцэх энэ сарын 23-нд увс аймагт ажиллана. 2017-оос 2018 оны тээврийн хэрэгслийн үзлэг тооллогоо хийлгээгүйч одоочийг 50,000 төгрөгөөр торгоно. Шинээр газар өмчлөх хүсэлтэй иргэдийн өргөдлийг 4-р сарын 16-наас авч эхэлнэ. Эдгээр болон бусад мэдээллийн дийлэрэнгүй анхаарлаа хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. Аймгийн цагдийн газарт 3-р сарын 12-ноос 19 өдрийн хооронд иргэд аж ахуй нэгж байгууллагаас гэмт хэргийн шинжтэй 15, захиргааны зөрчлийн шинжтэй 35, нийтдээ 50 гомдол мэдээлэл бүртгэгдсэн байна. Энэ 7 хоногт гэмт хэргийн шинжтэй 15 гомдол мэдээлэлд эрүүгийн хэрэг үүсгэж прокурорын байгууллагад эрүүгийн хэрэг үүсгэхээс татгалзсан саналтай 3 гомдол мэдээлэл, харьяаллын дагуу 2 гомдол мэдээллийг шилжүүлсэн байна. Зөрчлийн шинжтэй 9 гомдол мэдээлэлд зөрчлийн хэрэг нээж, захиргааны зөрчлийн 8 гомдол мэдээллийг зөрчлийн шинжгүй үндэслэлээр хааж, шийдвэрийн хуудасаар 15 зөрчилд 2,450,000 төгрөгөөр торгож, Увс аймгийн Сүмдүмдийн шүүхээр 5 иргэнийг 7-оос 30 хоногоор холбогдох хуулийн залтаар баривчилсан байна. Мөн согтуугаар тээврийн хэрэгсэж жолоодсон 2 жолоочны эрхийг хасжээ. Бэлэн бус торгуулаар 217 зөрчилд 5,728,750 төгрөгийн торгуул ногдуулжээ. За юунаас гэмт хэргийн шинжтэй 15 гомдол мэдээлэл, зөрчлийн шинжтэй 35 гомдол мэдээлэл хүлээн авсан. За гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээллийг дотор нь ангилах юм бол за хүний амнаас ирсэн 4, хулгайлах гэмт хэрэг 4, за бусдын эрхчлэн алдсан 1 ингээд за зөрчлийн шинжтэй гомдол мэдээллийг арах юм бол гэр бүлийн хүч хэрхлэн үйлдэх 4, өнгөрсөн 7 хоногоос 2 нэгжээр буурсан. За мөн согтуугаар тээврийн хэрэгсэлж болоодсон 4, олон нийтийн газар бусдын амгалантай байдлаар дутуулж зөв ус зарчсан гэд 20 гомдол мэдээлэл бүртгэсэн байна. За мөн согтуугаар тээврийн хэрэгсэлж болоодсон 2 жолоочийг эрхийг хассан. За архитектийн согтуур зөрчил гаргасан 24 хүнийг саатуулсан нь өмнөх 7 хоногоос 5 нэгжээр буурсан байна. За бэлэн бус торгуулиар 217 зөрчилд 5,728,750 төгрөгийн торгол ногдуулсан. За цагдийн газарт ирсэн гомдол мэдээлэл өмнөх 7 хоногоос 4 нэгжээр буюу 8.6% бол өссөн болно. Хуулийн хэрэгжилгээд нэгцэн арга хэмжээ тус цагдийн газар орон нутгийнхаа онцлог зохион үндэслэн үе шатгаар зохион явуулж байна. Тэгэхээр архины хор хөнөөлийн талаар за мөн хүний эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэгээс үргэлжлэн зэрлэг чиглэлээр энэ арга хэмжээ зохион явуулж байгаа. Тэгэхээр иргэд олон нийтэд одоо согтуурлах хундааны зүйлийг зөв зохистой хэрэглэх, аль болох одоо татгалзахыг бол цагдийн байгууллагаас уриалж байна. Аймгийн цагдийн газраас хуулийн хэрэгжилт нэгдсэн арга хэмжээг зохион байгуулан ажиллаж байгаа бөгөөд иргэд архиныхаа хэрэглээг багасгаж гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэхийг уриалж байна. Цагдийн газарт ирсэн гомдол мэдээлэл өмнөх 7 хоногоос 4 нэгжээр буюу 8.6%-аар буурчээ. Дараагийн мэдээ аймаг Сүмдийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын эмэгтэй төлөөлөгчид нутгийн удирдлагад эмэгтэйчүүдийн мандаалал сэдвт чадваржуулах сургалтанд хамрагдлаа. Эмэгтэй төлөөлөгчдийн өрсөлдөх чадварыг нэмэгдүүлж, мэдлэгийг дээшлүүлснээр нийгэмд эмэгтэйчүүдийн мандаалал бий болох боломжтой юм. Нэгүе бодвол сонгуулийн тухай хуулинд намаас нэрдэвшигчдийн тодорхой хувьд нь эмэгтэйчүүд байна гэсэн квотыг тогтоож өгснөөр улсын хурал дэх эмэгтэй гишүүдийн тоо нэмэгдсэн гэж хэлж болно. Түүнчлэн аймаг Сүмдийн нутгийн өөрөө удирдах байгууллагад ажиллах эмэгтэйчүүдийн тоо нэмэгдсэн. Эмэгтэйчүүд нутгийн удирдлагад өөрсдийн дуу хоолойг хүргэхэд мэдлэг чадвар мандаалал зайлшгүй хэрэгтэй юм. Иймээс нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Швейцарын хөгжлийн агентлаг, улсын хурлын томьёон газар, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралтай хамтран аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, Сүмдийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын эмэгтэй төлөөлөгчдөд чадваржуулах сургалтыг зохион байгууллаа. Энэ сургалтыг Нүүбийн хөгжлийн хөтөлбөр, Швейцарын хөгжлийн агентлаг, улсын хурлын томьёон газар, тэгээд Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, Мон Пемнет гэдэг төрийн бус байгууллагын энэ байгууллагатай хамтарч зохион байгуулж байгаамаа. Ингээд ер нь цаашид энэ аймаг Сүмийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төвшөнд эмэгтэй төлөөлөгчдийн сонгогдох одоо энэ тоог нэмэгдүүлэх зорилготой. Тэгээд сонгогдсон эмэгтэй төлөөлөгчдийнхаа одоо мэдлэг ур чадварыг дээшлүүлэх, нутгийн өөрөө удирдах байгууллагад одоо тэдний манлайлах үүргийг нэмэгдүүлэх ийм чиглэлээр сургалтыг зохион байгуулж байна. Энэ сургалтын өнөө 20
2021-нд зохион байгуулагдаад дуусах юм аа. Тэр энэ аймгийн хэмжээнд одоо сумын аймгийн нийт эмэгтэй төлөвлөсөн гişтэй төлөвлөж байдаг. Аймаг сумын хэмжээнд нийт 88 эмэгтэй төлөөлөгчтэй. 98 сумын хурлын 444 төлөөлөгч байгаа. Үүнээс 88 эмэгтэй төлөөлөгчтэй байгаа. Тийм учраас энэ эмэгтэй төлөөлөгчдийн тоог нэмэгдүүлэх, эмэгтэй төлөөлөгчдийг ер нь чадахжуулах ийм зорилготой сургууль зохион байгуулагдаж байгаа. Манай сум бол харьцангуй гайгүй юм шиг байна шүү дээ. Манайч одоо 21 төлөөлөгчөөс үндсэндээ 4 эмэгтэй төлөөлөгч байгаа. Тэгээд ер нь бол гайгүй юм шиг байна бос сумудаа хараад тахт бол ер нь бол тэгээд багийнхаа тухайн багийнхаа иргэдийг төлөөлөө тийм ээ бүх иргэдээ төлөөлөөд одоо биднэрт ихтгэл хүлээлгээд энэ хүн одоо бидний дуу хоолойг энэ хуралд хүргэж чадах байх тийм ээ сумын хуралд хүргэж чадах байх бид нар энэ хүнээс эргээд мэдээлэл авч чадах байх гэсэн үднэс биднийг сонгосон байх л гэж боддог шүү дээ. Тэгэл ер нь ямар ч байсан л иргэдтэй сэтгэлийн гонсоолохгүйгээр л гүүр болж ажиллана л гэж боддог шүү дээ манайхаа ер нь. Манай аймагт аймаг сумдын нийт 444 төлөөлөгч байдгаас 88 төлөөлөгч нь эмэгтэй юм а. Тус сургалт 2021 өдрүүдэд зохион байгуулагдана. Орхон аймгийн онцгой комисс өчигдөр хуралдаж жаргалсан сум тогтоосон 20 цээрийн дэглэмийг цуслах шийдвэр гаргажээ. Тодорхойлбол Тус аймгийн мэргэжлийн хэлтийн газрын усын байцаагч Тус сумд тогтоосон 20 цээрийн дэглэмийг цуцолж хязгаарлалтын дэглэм шилжүүлэх тухай албан бичгийг холбогдох байгууллагууд төрүүлсэн байна. Жаргалсан сумын нутаг дэвсгэрт өнгөрсөн сарын 15-наас 30 хоногийн хугацаанд 20 цээрийн дэглэм тогтоосон. Энэ хугацаанд буюу өвчний халдвар авсан сүүлийн өхөр устснаас 21, вакцинжуулалт хийснээс хойш 14 хоногийн хугацаанд голомтын бүсэд өвчний халдвар илрээгүй учраас дээрх шийдвэрийг гаргажээ. Өнгөрснээр өхрийн шүлтгээр өвчлсөн 5 өрхийн хүрээнд өнөөдрөөс 14 хоногийн хугацаанд хязгаарлалтын дэглэм тогтоолоо. Мөн шүлгийн өвчин дэгцсэндээ холбоотойгоор устгалд орсон 49 нөхрийн эздэд нийтдээ 41.3 сая төгрөгийн нөхөн олгор олгох хүслийг аймгийн мэргэжлийн хэлтийн газраас холбогдох байгууллагуудад хүргэсэн байна. Сангийн сайд асан баяр цогтыг авилгах хийл хавал авсан олон улсын түвшинд мөнгө угаасан гэх хэрэгээр Швейцар улсын прокуророос шалгаж байгааг мэдгдлээ. Тодорхойлбол Швейцарын хэд хэдэн банкнд байрлаж байгаа 185 сая $100 хадгаламж бүхий даасуудыг нь зарцаажээ. Швейцарын прокуророос тус данснууд Монгол улсын сангийн сайд асан баяр цогтой холбоотой хэмээн шалгаж байгаа бөгөөд зарцаасан дансны мэдээлэл донд Rio Tinto компаниас 2008 онд баяр цогтод 10 сая $10 шилжүүлж байсан нь илүүлжээ. Швейцарын талаас түүнийг сангийн сайд байх үед буюу 2009 онд оюу толгой зис алтны уурхайн хөрөнгө оруулалтын гэрээг Монгол улсын засгийн газар Rio Tinto компанитай байгуулсан. Энэ үеэр баяр цогт гэрээнд хувийн ашиг сонирхлын дагуу хөндлөнгөөс нөлөөлж Монгол улсад ашиггүй гэрээ байгуулсан байж болзошгүй гэдгийг дурдсан байна. Швейцарын ерөнхий прокурорын газраас баяр цогтой холбогдох хэргийг 2016 оноос шалгаж ихсэн бөгөөд данс нь мөнгө шилжих үе буюу 2018 оны 9-р сард түүний сангийн сайдаар томилогдсон үедээ давтцаж байгааг онцлон тэмдэглэжээ. Швейцарын ерөнхий прокурорын газраас гаргасан мэдээлэлд гадаад орны засгийн газрын сайдын албан тушаалд дөнгөж томилогдсон хүн ийм их хэмжээний мөнгө хүлээн авсан маш их с ิจ гтэй байна. Сангийн сайд байхдаа баяр цогтын гарын үсэг зурсан гэрээ Монголын талд сонирхолтой байх шинж тэмдгүүд ажиглагдж байна хэмээн онцолжээ. Цагдаагийн ерөнхий газрын харт эмэгтэй тэмцэх газрын албан хаагчид харт эмэг мансруулах хууль бусаар хил нэвтрүүлж борлуулдаг бүлэг этгээдийг баривчилжээ. Тодорхойлбол энэ сарын 6-наас 7-ны шилжих шөнө Баянзүрх дүүргийн 3-26 дугаар хорооны нутаг дэвсгэрээс Европын албаны улсаас илгээмжийн үйлчлэгээ ашиглан хууль бусаар харт эмэг улсын хил нэвтрүүлдэг бусдад худалдаг иргэн ГМ БТБ нарын 20-49 насны бүлэг этгээдийг баривчилсан байна. Түүнчлэн мансруулах үйлчлэгээтэй канабисыг түүж бэлтгэн өөр төрлийн бодистой хольж бусдад зарж борлуулдаг хэлсэн тодорхой ажилгүй 35 настай эрэгтэй гээг энэ сарын 10-ны өдөр Баянзүрх дүүргийн нутаг дэвсгэрээс баривчилж бидээ авч явсан мансруулах төрлийн бодисыг нь хураан авчээ. Мөн 2002 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 192-ийн 3-4, 192-ийн 3-5 зүйлийн ангаар чанга дэглэмтэй хорих ангид 10.1 жилийн хорих ял сонссон ч шүүхээс оргон зайлсан ялт нь яа болно. Түүний хамсаатан 7 этгээдэд холбоот хэргийг шалгаж байна. Тэднийг харт эмэг мансруулах хуудас худалдаалж байсныг үйлдэлээр баривчилж айс буюу мөс баруун Европын улсаас оруулж ирсэн гашиш буюу шавар, эксати зэрэг мансруулах сэтгцэд нөлөөт бодисыг эдмөрийн баримтаар хураан авч эрүүгийн хэрэг үүсгэн шалгаж байгаа гэнэ. Цагдаагийн ерөнхий газрын харт эмэгтэй тэмцэх газраас онгор сарнид 38 хэрэгт 68 хүнийг холбогдуулан шалгаж байгаа юм а.
Бүгд найрамдах Солонгос улсын GNB продакшны бүтээл Хар бороогийн уран сайхны кино Монгол улсад энэ сарын 21-нд нээлттэй хийх гэж байна. Уг киноны гол дүрд Монгол залуу тоглосон бөгөөд кинонд бүгд найрамдах Солонгос улсын MBC салбарт амжилттай өрсөлдөж байгаа Монгол залуугийн амьдралыг харуулсан байна. Киноны гол дүрд загвар өмсөгч, дижитал маркетер Билгүүтэй тоглосон байна. Киноны уран бүтээлчид Монгол залуу гол дүрдээ тоглуулахаар судалгаа хийж түүнд санал тавьжээ. Билгүүтэй анх удаа кинонд тоглосон бөгөөд энэ кино бүхэлдээ намайг сорьсон төсөл байлаа. Цаашид энэхүү кино компанитай хамтарч ажиллах талаар ярилцаж байгаа гэжээ. Тэрээр санд дунд сургуулийг 2013 онд Бангкокийн их сургуулийг програм хангамжийн мэргэжлэр тус төгсжээ. Өдгөө Тайланд төвтэй Америк нэгдсэн улсын Medical Departments компани дижитал маркетерээр ажиллахаас гадна загвар өмсөгчийн карьераа өргөжлөж байгаа юм а. Уг киноны цуврал алуурч нь группийн захирал зэрэгдүрт бүгд найрамдах Солонгос улсын жүжигчдээс гадна зодооны урлагийн багш, каскадеруудын дасгалжуулагч, таеквондо болон боксер хичээлдэг спортын зэрэгтэй тамирчид дөрөвтэйсэн байна. Хар бороо уран сайхны кино энэ сарын 21-нд буюу маргааш Улаанбаатарт нээлттэй хийх юм байна. Дараагийн мэдээ Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн хөрөлсөх энэ сарын 19-ээс 23-ны өдрүүдэд баруун 3 аймагт ажиллах юм а. Хуваарийн дагуу ерөнхий сайд манай аймагт 3 дугаар сарын 23-ны өдөр ажиллах бөгөөд иргэд хөдөлмөрчдтэй 23-ны 14 цагт Ойрд хөгжмөжийн театрт уулзалт хийнэ. Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн хөрөлсөхийн баруун аймагуудад ажиллах албан томилолт Ховд аймгийн Ховд хотоос эхэлсэн бөгөөд энэ сарын 19-ээс 24-ний хүртэл Ховд, Увс, Баяуулгийн аймагуудад ажиллана. Харин манай аймагт 22-ны орой ирэх бөгөөд 23-нд ажиллах юм байна. 23-ны өглөө 9 цагаас ерөнхий сайд болон бусад албаны хүмүүс аймгийн удирдлагууд маршал хэмжээгийн цэдэн малын хөшөөнд цэцэг өргөх бөгөөд дараагаар нь аймгийн удирдлагуудтай уулзалт хийж цаг үеийн байдал, хаваржилтын нөхцөл байдал, тулгамдсан асуудлуудаар санал солилцох юм а. Үүний дараагаар аймгийн нэгдсэн эмнэлэг, Улаангон политехник коллеж зэрэг байгууллагуудын үйл ажиллагаатай танилцах бөгөөд 14 цагаас Ойрд хөгжмөжийн театрт иргэдтэй уулзалт хийх юм байна. Ерөнхий сайд Ухнагийн хөрөлсөх одоо 3 сарын 19-нээс 23-ны өдрүүдэд бол баруун 3 аймагуудаар бол ажиллаж байна. За ер нь бол Ховд аймаг, Баяуулгийн аймагт ажиллаад Увс аймагт ирж ажиллах. За Увс аймгийн тухайд бол 3 сарын 22-ны шөнө ирж хоноглоно. За 3 сарын 23-нд бол өглөө 9 цагаас аймгийн засгийн тамирын газрын одоо цэдэн малын талбайд бол хөтөлбөрийн жагсаал цэцэг өргөх ёслууд болно. За дараагаар нь бол аймгийн удирдлагуудтай бол тусгай цагаар одоо уулзалт ярилцлага болно. Аймгийн орон нутгийн тулгымцсан асуудал, цаг үеийн шинжтэй асуудлуудтай бол аймгийн засгийн бол танилцуулна. За үүний дараагаар бол аймгийн нэгдсэн эмнэлэгтээр ажиллана. За мен одоо Увс аймгийн Улаангон политехник коллеж дээр ажиллана. За ингээд одоо 14 цагаас бол Увс аймгийн хөгжмөжийн театр дээр бол Увс аймгийн одоо нийт иргэдтэй одоо уулзалт ярилцлага хийнэ гэсэн ийм хөтөлбөртэй байна. 3 сарын 24-нд Улаанбаатар руу уулзсан. Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн хөрөлсөх Ховд аймгийн иргэдтэй уулзахдаа засгийн газрын бодлогын цөмөн Монгол хүн эх орондоо амар амгалан гэдэж сатгалан айх аюулгүй амьдрах ёстой. Үүний төлөө засгийн газар ажиллана. Монгол Ардын нам арчилсан намын засгийн газар гэж байхгүй. Улс орноо гэсэн нэгэн үзүр сэтгэлээр хамтрах ёстой. Иргэдч төр засгаа айлуулах, дэмжиж зөвд зөөлөн бурууд хатуу бай гэж тэмдэглэн хэлсэн байна. Ерөнхий сайд манай аймагт 23-нд ажиллаад 24-нд буцна. Дараагийн мэдээ 2017-оос 2018 оны тээврийн хэрэгслийн үзлэг тооллого явагдаж байна. Иргэд жолооч нар тээврийн хэрэгслээ үзлэгт оруулаагүй тохиолдолд зөрчлийн тухай хуулийн дагуу торгуулийн хариуцлага хүлээх юм байна. Иргэд жолооч нар жилд нэг удаа тээврийн хэрэгслээ үзлэг тоолгод хамруулах ёстой бөгөөд 2017-оос 2018 оны тээврийн хэрэгслийн үзлэг үргэлжилж байна. Тээврийн хэрэгслээ үзлэгт хамруулахдаа өнгөрсөн жилийн үзлэгт хамруулсан цаг хугацаанаас өмнө буюу өнгөрсөн жил 3 дугаар сарын 20-нд хамруулсан бол энэ жилийн 3 дугаар сарын 20-ноос өмнө заавал хамруулах шаардлагатай байна. Хэрэв хугацаа хэдэрсэн тохиолдолд 2017 оны 7 дугаар сарын 1-ээс эхлэн хүчин төгөлдөр хэрэгжиж эхэлсэн зөрчлийн тухай хуулийн 14-ийн 7-гийн 12 заасны дагуу 51-д тэмцэх хэмжээний төгрөгөөр торох болохыг замын цагийн засгаас анхаарууллаа. За 2017-18 оны улсын эзлэх тоолго бол одоо явагдаж байгаа. Тухайн иргэн жолооч маань бол одоо тээврийн хэрэгслээ бол өнгөрсөн онд хэдэн сарын хэдэнд эзлэгт оруулснаас хамаарч энэ онд бол тухайн өдрөө
бол багтаж үйлдвэртээ орох хэрэгтэй байгаа. Тухайн үйлдвэрт орох өдрөөс өнгөрсөн тохиолдолд бол одоо хүчиндээ үйлдвэр мөрдөгж байгаа хууль буюу зөрчлийн тухай хуулийн 14-7-гийн 12 заасаар бол 51-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгож байгаа. Нэг гэж маань өөртөө 1000 төгрөг гэсэн үг. Тэгэхээр 51 мянга гэдэг чинь 50,000 төгрөгөөр торгож байгаа гэсэн үг. За өнөөдөр жишээ нь 3 сарын 20 гэлээ гэхдээ өнгөрсөн оны 3 сарын 20-нд үйлдвэрт орсон бол тухайн жолооч маань өнөөдөр 3 сарын 20-нд багтаж үйлдвэрт орох ёстой гэсэн үг. Хэрвээ энэ хугацаанаас зөрчин зөрөөд үйлдвэрт тээврийн гэрчтэй замын хөдөлгөөнд оролцоо явуулж байгаа юм бол тухайн тээврийн гэрчт маань үйлдвэрийн ажиллагаанд хамрагдаагүй үедээ жолооч нь замын хөдөлгөөнд оролцсон зөрчилд хамаарагдах байгаа. Тийм учраас эргэж жолооч нар маань тээврийн хэсгийн гэрчлэгээнийх нь артал дээр болоод автоэрийн үндэсний төв дээр үйлдвэрт орлоор бол үйлдвэрт орсон он сар өдрийг бол тэмдэглээ хийгдсэн байгаа. Тэрийг бол сайн анхаарч харж харах шаардлагатай гэдгийг бас анхааруулж хэлэх шаардлагатай хэлмээр байна. Иргэд жолооч нарын зүгээс замын цагдаагийн албан хаагчид харилцааны соёлгүй, тухайн зөрчлөө хууль зүйнүүднээс тайлбарлалгүй, шууд торгодог гэх шүүмжлэлийг банк хэлдэг. Тэгвэл замын цагдаагаас зөрчил гаргасан жолооч нарыг эхний удаад сануул гаргах хэмжээ авч болох хэсэг талаар тодруулахад дараах тайлбарыг өглөө. Яг зөрчлийн тухай хуулийн дээр бол жолооч нарт бол сануул гарах хэмжээ авна гэсэн бол хуулийн холбогдох заал зүйл байхгүй. Яг хуулиараа бол бүх зөрчлүүдийг маань бол заагаад өгсөн байгаа. Тухайн жолооч маань ямар зөрчил гарвал тухайн зөрчил дээр нь арга хэмжээ авахар заагдсан байгаа. Хүчин төгөлдөр мөрдөж замын хөдөлгөөний аюул байдлын тухай хуулиараа бол үйлдвэрлэлийн уншлаганд хамрагдаагүй тээврийн хэсгээс замын хөдөлгөөнд оролцох хөдөлгөөний хөлсний доод хэмжээний 50%-тэй буюу 120,000 төгрөгөөр торгуулийн өндөр санкцтай байсан. Энэ зөрчлийн хууль маань 7 сарын 1-ээс хэрэгжих эхэлснээс хойш бол 51 буюу 50,000 төгрөгөөр торгодог арга хэмжээ авах гэж байгаа. Иргэд жолооч нар маань одоо хүчин замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулиар хөдөлгөөний хөлстэй доод хэмжээ 5%, 10%, 20%, 50% гэдэг сургадаг байсан бол одоо бол зөрчлийн тухай хуулиар бол нэгж гэдэг хэмжээр торгодог болсон. Нэгж маань 50,000 төгрөг гэсэн үг. Тэгэхээр бол 20 жишээ хамгаалах иргэд үед замын хөдөлгөөнд оролцсон бол 21 буюу 20,000 төгрөгөөр торгоно. Гар утсаа хөдөлгөөнд оролцсон хувьдаа гар утсаар ирсэн бол 21 буюу 20,000 төгрөг. Нэгж гэдэг ухагтунаар бол арга хэмжээ тооцогдож байгаа болохоос анхааруулж хэлмээр байна. Зөрчлийн тухай хуулинд сануул гаргах хэмжээ авах талаар тусгаагүй учраас жолооч нар тээврийн хэрэгслээ үзлэгт орох хугацаанд нь оруулж, замын хөдөлгөөний дүрмээ биелүүлж, тээврийнхээ бүрэн бүтэн байдлыг сайтар хангаж хөдөлгөөнд оролцох шаардлагатай байна. Дараагийн мэдээ 2018 онд аймгийн хэмжээнд газар эзэмшүүлэх, өмчлүүлэх, хамгаалах арга хэмжээг хэрэгжүүлэх үүднээс газар зохион байгуулалтын төлөвлөгөөг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар баталсан байдаг. Гэр бүлийн зориултаар газар өмчлөх хүсэлтэй иргэдийн өргөдлийг 4-р сарын 16-наас эхлэн авч эхэлнэ. 2018 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгагдсанаар аймгийн хэмжээнд үйлдвэрүүлжлэхний зориултаар 102 байршилд 110.8 га газрыг, Улаангомс суманд 29 байршилд 1838 га газрыг эзэмшүүлэх бол гэр бүлийн зориултаар 319 иргэнд 2233 га газрыг өмчлүүлэх юм байна. Газар эзэмших, өмчлөх хүсэлтэй иргэдийн өргөдлийг 2018 оны 4-р сарын 16-наас эхлэн хүлээж авах юм байна. Мөн түүнчлэн ямар байршилд газар эзэмшүүлэх, өмчлүүлэх гэж байгааг харахыг хүсвэл сумдын газрын даамал болгон газрын харилцаа барилгын байгуулалтын газарт өөрийн биеэр очиж газар зохион байгуулалтын төлөвлөгөөний зургаас харж болох юм а. Газар эзэмшүүлэх өргөдөл хүсэлтийг бол 4 сарын 16-наас эхэлж авна. Төлөвлөгөөг нэгдсэн байдлаар сурчлага үйл ажиллагааг мөн 4 сарын 10 дундор зохион байгуулалтаар ажиллагаар төлөвлөн ажиллаж байна. За ерөнхийд нь төлөвлөгөөтэй холбоотой товчхон бас мэдээлэл хийж бодож байна. За Ус аймгийн хэмжээнд нийтдээ 102 байршилд 110.8 га газрыг үйлдвэр үйлчилгээний зориулалтаар олгохоор төлөвлөсөн байгаа. За мөн үүнээс Улаангомс суманд бол үйлдвэр үйлчилгээний зориулалтаар 29 байршилд 1838 га газрыг олгоно. Энэ үйлдвэр үйлчилгээ гэдэг нь гэр бүлийн хэрэгцээний зориулалт бусад газар хэлж байгаа. За гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар шинээр нийтдээ нэг хэд хэдэн байршил 319 иргэнд 2233 га газрыг олгохоор төлөвлөгдсөн байгаа. За энэ жил бол гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар шинээр өмчлүүлэх ажлыг бол газрыг төлөвлөөгүй. За хуучин иргэдийн эзэмшиж байгаа нэг 300 гаруй иргэний 2606 га газрыг гэр бүлийн хэрэгцээний зориулалтаар үнгүй өмчлүүлэхээр за жимсгийн зориулалтаар эзэмшиж байгаа иргэдийн 20 иргэний 27 га газрыг аж ахуйн зориулалтаар үнээр нь худалдаж өмчлүүлэхээр
иймэрхүү одоо төлөвлөгөө гарсан байгаа. За төлөвлөгөөг бол тэрүүн сарын 16-наас эхлээд Улс аймгийн хэмжээнд нээлттэй алхны өдрийг зохион байгуулж өргөдөл өсөлтийг одоо авч эхэлнэ. Тийм учраас иргэддээ бас анхааруулж иргэдэд хэлэхэд бүх сумдын газрын даамлууд засаг даргын тамга газар дээр манай байгууллага дээр газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй холбоотой зурган болоод бүх мэдээллүүд нээлттэй байж байгаа. Иргэд заавалчгүй нээлттэй алхам тэр эдгийг хүлээхгүйгээр манай байгууллага дээр ирээд мөн захим систем байршуулсан байгаа. Энэ дээр ирээд газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй холбоотой мэдээлэлүүд бол нээлттэй авч болно. Тэгээд төлөвлөгөөнд туссан газраас иргэд бас тодорхой төвшөнд ойлголт авч бодиттой бас өргөдөл өсөлтөд гаргаж оролцоорой гэдэг хэлэх байна. Улаангомс сумын газар зохион байгуулалтын зураг дээрээс энэ онд эзэмшүүлэх болон өмчлүүлэх газрын байршлыг тайлбарлан өргөж байна. За энэ дээрээс ингээд дээрээс нь эхлэе явчих. За энэ бол ингээд Улаангомтын цэвэрлэх байгууламж энэ зорилтоор олох газар үлээс Дууны фермийн ихэн дээр байж байгаа. За энэ цэнхрээр тэмдэглэгдсэн бол гэр бүлийн хэрэгцээний зорилтоор шинээр эзэмшүүлэх газрууд байж байна. Төлөвлөгдсөн газар. За энэ шараар энэ тэмдэглэгдсэн. Энэ бол нөгөө тоосхны үйлдвэр тоосх юугаар үүссэн газар дээр бол жимсгийн зорилтоор ингээд 30 газар болохоор төлөвлөгдсөн байж байгаа. За үйлдвэр үйлчлэлийн зорилтоор бол хор газрууд нь бол энэ улаан өнгөтэй ягаан өнгөтэй юмнууд байршилтай. Энэ улаан сумын одоо энэ байршлаа энэ 40 жилийн хэдийн уртал дээр юуны 72 дугаар станцын дээдл дээр тэрний эсрэг тал дээр байгаа. За энэ ижлийн төлөвлөгөөн дээр энэ 2 дугаар долооны 2 дугаар Улаангомтын цэвэр усны их усрын хин дээр энэ 24 айлыг газар чөлөөлөхөөр төлөвлөгдсөн байж байгаа. Энэ бол ингээд чөлөөлөгдөхөр байгаа. Учир нь бол Улаангомтын цэвэр усны 2 дугаар их усрын хамгаалалт эрүүл ахуйн бүсдээр нь бол суурьшил үүссэн байгаа учраас заавалшгүй одоо чөлөөлөхөөс өөр гарцгүй болцсон байгаа. Энэ айлуудыг чөлөөлөх ажлыг зохион байгуулна. Энэ Улаангом сумын энэ 3 дугаар баг энэ төрийн албан агчийн байрны орчмын нэг хэсэг гараж багш нарын байрны орчмын нэг 30-аад гаражууд байгаа. Энэ гаражуудыг чөлөөлүүлж бас чөлөөлөх арга хэмжээг одоо зохион байгуулахаар төлөвлөгдсөн байгаа. Иргэд өргөдлөө хөрвүүлэхдээ газар зохион байгуулалтын төлөвлөгөөтэй сайтар танилцж байж бодиттой мэдээлэл төр үндэслэж хүсэлтээ гаргах шаардлагатай юм.